За архин үзэгч та бүхэнд энэ өглөөний мэнд хүргэе. За Хилийн цэргийн Тэг 243 дугаар ангийн гоё өглөө кофе шопоос за өнөөдрийнхөө Хилийн цэргийн хамгийн амттай кофе хаана байна вэ цуврал подкастыг эхлүүлж байна. Миний хоёр талд маш үзэсгэлэнтэй хоёр бүсгүй суусан байна. Та хоёртай энэ өглөөний мэндийг хүргэе. За танд ч гэсэн өглөөний мэнд хүргэе. Сайн явж ирсэн үү? Сайн явж ирлээ. За танаа гоё өглөө нэртэй тий. Энэ кофе шопоо ер нь хизээ нээсэн бэ? Миний өмнө та кофе явах уу, цай авах уу? Би цай авчи. Манайх кофе шопын маань үйл ажиллагаа ер нь бол 2 сараас эхлүүлээд дотор тогтчлоо одоо анги байгууллагын маань холбогдох халтанд малдных маань хийж тогтчуулаад ер нь бол 2 сараас эхлээд жигдэрсэн. Тэрнээс өмнө бол яг бүгдээрээ хаяатаа эндээ суугаад кофегоо ухнуугаад хөнгөн жусаа итгэн идээд явчихсан. Яг үндсэн үйл ажиллагаа нь 2 дугаар сараас ер нь жигдэрсэн. Одоо бид нар Хилийн цэрэгч айгуу сайхан ш бид нар талаас ирдэг үндсэн бодлоос нутгийн соёл ирдэг учраас тухайн үедээ өвлийн цаг байсан учраас хамгийн гоё дархлаатай цай хаанаас эхлэх вэ гэдэг үднээсээ эмэгтэйчүүдээ 7 хэсгийн дунд хамгийн гоё цайгаар хин хамгийн гоё цай чанах вэ гэд тэгээд ерөнхийдөө нутгийн өв соёлыг харуулсан унчиртай цай, шар тооцоотой, будаатай цай гэх мэт те тэр цайнуудаа шалгаруулад гоё өглөө Монгол хүн сайхан сүдэ цайгаар оруулж эхэлдэг. Тэгж эхлээд за ямар нэр өгөх вэ? Үнэхээр гоё өглөө байлаа. Ямар сайхан цайнууд нутгийн соёлын цайнууд байна. Тийм учраас хэдүүлээ гоё өглөө шүү дээ. Тэгээ кофе шопын нэрийг гоё өглөө гэж эхлээд тэгээ алба хаагчд маань одоо тогтмол сайхан үйлчлүүлээд явж байна. Эмгэгчдийн хэсэг маань ажиллаулдаг. Нэг одоо 7 хэсэгтэй. 7 хэсэг маань 1-7 хоногоор ээлжлээ явдаг. Тийм болохоор нөгөө тогтмол амтууд нэг гоё солигдож явдаг. Нэг хэсэг нэг гоё амттай кофеч гэдэг юм уу, нэг гоё бас нэг төрөл бүрийн шейк, смутич гэдэг юм уу те. Тэгэн гол нөгөө кофе нөгөө эмгэгчдийн хэсэг маань арай өөр амттай кофеч гэдэг юм уу тэрнгээрээ тайлан явдгаар бас онцлогтой байдаг. Хилийн цэргийн хүүхнүүд эдгээр чинь төрөл бүрийн мэрэгжлийг өөрөөсөө шаардаж авдаг болохоор тэгээд аль болохоор эрүүл ахуйн стандартд нийцсэн бүтээгдэхүүнээр албаа агштай үйлчлээд сэтгэл хангалуун байна, сайхан байдаг. Манай алба агчд бас өглөөний цайгаа уугаад энд бол бас тий хоорондоо өдрийнхөө ажлыг төлөвлөөд бас нэг сайхан хуучаараа өрнүүлээ сууж ах шиг байна шүү дээ тий. Эндээ хөвчлэн одоо нөгөө манайх шин 2 барилга баригдсан. Тэгээ эндээ болохоор нэгдүгээр штаб буюу штаб манай соёнгийн гэрэлх алав тэгээд санхүү хүний нөөц одоо удирдлага шуурхай удирдлага нь байдаг. Нөгөө талын маань штабт болохоор артал хангалтын чиглэлийн алба тасгууд маань байдаг байхгүй. Тэгэхээр бид нар өглөө эндээ кофе шоптоо сайхан мэдлээд цай цуугаа уучгаад тэгээ 2 талдаа юутай болохоор штаб болохоор тэрийн болон ингээд уулзах боломж өгөхгүйсэн бол кофе шоптоор ирээд танаад алтанд маань тийм үйл ажиллагаа явж байгаа юу гэдэг яриагаа өрнүүлэхэд ихтэй хүнтэй энэ дээрээ ярьцдаг. Тэгээд бас энэгээс хугацаа зэргийн албаа агчид маань чөлөөт төвчлөлдөг. Манайх хугацаа зэргийн албаа агчид маань бас ирээд кофе шопороо үйлчлүүлнэ. Хугацаа зэргийн албаа агчид нь өөрсдөө өдөр тутмын цагийн хуваарь хадгалан хоолнд ордог ч гэсэн хаяада тэг кофе уур санагдвал ирээд кофегоо уун, тэг смүтэ уун. Бас хөнгөн 100 ушаас гадна ундаа ус амттангууд байдаг. Тэгээд хугацаа зэргийн албаа агчид нь өөрсдөө бас цалинтай болохоор тэгэл цалингаараа хадгалдаг байгаа. Тэрнийх онцлог тэмдэгддэг. Тэгээд хүүхдүүд маань их хэсгээр явахдаа хвчлэн бас одоо нөгөө өөрсдийнхөө нөөц дотоод бололцоог ашиглаад төрөл бүрийн кейк, капкейк өөрсдөө хийдэг. Энэ одоо манай зочлуулын эрхлэгч Баццэг гэд бүсгүй. Одоо хүнсний ахлах хувьцаар зоол гэрэл эслэгч тэдний хэсгээс хийсэн амттай байна. Та бас болгоогоорой. Ямар гоё юм. За манай солонгоо дахлагч маань тий таныг халах голоос бас томилогдож ирсэн гэж сонссон. Тэгээ ирээд хэр удаж ийн одоо ажил албандаа дасж гин үү? Халах голд Хилийн цэргийн Тэг 198 дугаар ангид 2018 оноос хойш ажилласан хөгжимчдийн дахлагцалтайгаар. Тэгээд 2021 онд анхны бие даасан амин үргэлжлэлт нэртэй тайлан тоглолтод тавьчихсан. Одоо энэ тус ангид яг моднон 6 сард ирсэн. Одоо яг ажиллаад 1 жил гарсан болж. Одоо үл яг л хуучин ангидаа яг ямар байсан яг тэр шиг маш сайхан хамт олонны дунд эрч хүчтэйгээр ажиллаж байна. Одоо ингээд 2 дахь тайлан тоглолтоо 9 сарын 15-нд хийх төлөвлөлттэй. Тэгээд 2-3 өөр ингэсэн бие даасан уран бүтээлээ хийсэн байгаа. Тэгээ хамгийн сүүлд сая түрүү 7 хоногт сүлдтэй бүсгүйгээд одоо бүх сайхан Хилийн цэргийнхээ бүсгүүчүүдээр багцсан сүлдтэй бүсгүйхийн нэг дуг
шинээр гаргасан байгаа. Манай хил хамгаалалт байгууллагын пэйжд орсон байсан. Маш сайхан уран бүтээл болсон байлээ. Тэгэл тоглолтын бэлтгэл ажил гээл тоглолт хийх чинь бас нэлээдгүй бэлтгэл ажил хийх хэрэгтэй. Нэлийн бас л ажилд орно. Одоо тэгээ тоглолтынхаа бэлтгэл ажилд орсон л тэгэл ажил ихтэй л явчихна. Хажуугаар нь бас кофе шопын үйл ажиллагааг одоо энийг ажиллуулж байгаа. Одоо яг энэ 7 хоног нэг сарын хугацаанд бол манай 4-р хэсгийн бүсгүүчүүд ажиллаж байгаа. Тэг ингээд заваараа ингээд хоёр талтгүйгээл их ажлаа хийж байгаагаар амжуулаа л гэж. За кофе гарна. Өөр юу гардгийг танай кофе шоп? Ер нь бол хүмүүстэй аль болох амттай, гоё, эрүүл тийм бас хитрхи нөгөө нэг амар гурил мөрөлтэй хүмүүс нөгөө бие илүүдэлж ингээд явчихын тиймээс ер нь бол аль болох хүмүүсийг эрүүл дээр тийм цай зүг нь болгох чансан гээл. Энэ дэлгэцэн дээр бас тий соён гэгэрлэх тасгийн бүрэлдэхүүний тий хилийн стафт ажилласан зургууд гарч ах шиг байна. Энэ хизээ явсан зургууд байна. Энэ сая 8 сарын 14-нд хилийн цэргийн тэг 207 дугаар салбарт одоо ангийн үндсэн арга хэмжээний төлөвлөгөөнд орсон. Төлөвлөгөөний дагуу хулгас орчлооны бүлгээр ажилласан. Юу захиргаа удирдлагын дэд даргын захирамжинд даавал сард нэг удаа цэргийн салбаруудаараа хулгас орчлооны бүлгээр явсаа тэрнийхээ дагуу хулгас орчлооны бүлгээр ажилласан ба. Тэг манайх хулгас орчлооны бүлгээр цогц явдаг. Хилийн цэргийн салбарт ажиллаж байгаа байнгын бүрэлдэхүүн болон хугацаа цэргийн албан хаагчдаа соён гэгэрлэх үйл ажиллагаа зохион байгуулахаас гадна сэтгэл санааг дэмжих, сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх, арга зүйн зөвлөгөө өгөх чиглэлээр явдаг. Тэгээ очиод бидэд яг л нэг заставын нэг өдрийг тэр чигт нь даагаад тэр хүмүүсээ амраая. Тэгээд бидний үндсэн чигүүрэг бол хилийн цэргийн салбарт ажиллаж байгаа эх орныхоо торгон хэлийг манж байгаа тэр бүрэлдэхүүн хэсгийг эх орныхоо торгон хэлийг манах тэр гэгээ үйлсийг нь тайван амгалан чигүүрхийн дагуу одоо үүргээ гүйцэтгэгт нь зориулдаг учраас очиод хүүхнүүд маань хөгжимчд маань эхний ээлжинд очиод шууд тий хөдөлгөөн хамгаалтын хувьцыг тайлж аваад зэргүүдтэй нэг сайхан амттай хоол өгье гэж амттай хоолны өдрөлөг зохион байгуулна. Сайланд гарвал сайлын гийн сүүг нь болорлон үйлчлэгийн ажилтнуудаа амраам. Тэднэртэй тэр хооронд нь одоо социологийн шинжилгээ ажилтан маань ч юм сэтгэл зүйч нар ч юм уу сэтгэл зүйн зөвлөгөө өгнө, арга зүйн зөвлөгөө өгнө. Бас гойцон талаарс нь боловсрал олох зээл тэр зүгээд явна. Тэгээд хугацаа цэргийн албан хаагчтайгаа хэвчлэн яриа таниулах ихтэй одоо хүн болгоны өөр өөрийн арга барил гэдэг шиг би болохоор одоо хилийн цэрэгт чинь 14 төчлөлтэй ажиллаж байна. Дэд дахлагчаасаа төслөгч гэх эрхэм мөрд сүрдэл ажиллаж байна. Тэр хугацаанд хил хамгаалах гэдэг байгууллагатай ажиллах хугацаанд юунд нь хайралтай болсон юм. Тэр талаараа хуулна, сурчлах нь тэгээд явсан. Баярлалаа та нартай гэд үжилгийн маань арга хэмжээний зургийн талд нь гарч байгаа. Тэгээд голын хэсэгт нь болохоор одоо үйл ажиллагаа амт тоолны өдөрлөг үнэ сайн зохион болгонд хилийн манаа тосч авсан. Манайх болохоор ингээд хилийн цэргийн салбаруудаа ангийн 7 хоногийн товч болон хилийн цэргийн салбаруудад туршлагаа нэгнээс туршлага суралцж байх үүднээс нь 7 хоног болгон той мэдээ бэлтгээд зурган болон мэдээлэл багахан хэмжээний бас дуу оруулаад мэдээлэл хилийн цэргийн салбаруудаа хүргэдэг. Сая аудио баригдах тохиолдолд нэг онцлог манад 2 хүүхэдтэй цэрэг үйдэг. Тэгээд аавал хүн болохоор ингээд нөгөө бүлгийн бид нар чинь хугацаа зэрэг алууч бүлгийн болоо ганцчаасан чинь нэг охин маань цэрэгт явхад хэлд ороагүйсэн яасан бол мэдмээр санагддаг юм аа. Тэгэл уцаар яхаа гэр бүлийн дээл ярьдаг, охинтойгоо ярьдаг гэсэн. За гэл дотроо бодоод явж байгаа л тэгээ гэр бүлийнхэнтэй холбогдоод бичлэг хийлгүүлээд тэгээд аудын баяраар нөгөө өглөөд бид аудаа хүндэтгүүлээ хугацаа зэргийн албаа хаагчтай ингээл та бүхэн маань ирээдүйн аауч гэж мэдээлэл хийж байгаа. Тэгээд нөгөө хангарын баяраар чинь бичлэг үзүүлэе гэж эвлүүлж байгаа л. Тэгээ яг голоор нь аавынх нь гэр бүлийнх нь охиных хэмжлэгээс аав нөгөө охин хэлд ороод аава гэд хэлсэн чинь оноо тэр зэрэг амар их баярлсан бүр ингээд хэл бид бүхнийг хэвээр нэрэл хэлд ороог өгнө аавын баярын минь хүргэе гэсэн чинь охин яг анх удаа аава гэж 3-4 удаа хэлээ. Бүгдээрээ тийм амар ингээд сэтгэл огшоож байгаа юм. Цэрэг маань ч ойлаа бид тэр бүгдээ ёо баярлалахаас бүгд баярлалаа. Дэл сурчлагын ажил гэдэг юм уу соён гэгэрлэл чиглэлийн ажлууд маань улам сайхан гэж өрнөлттэй болж байгаа. Та бүхэн маань бас биднэрт маш их урам зориг өгөх сэтэлцүүлдэг шүү гэж энийг хэлж байгаа юм. Тэрийг хэлгээд баярлдаг шүү. Та нарын явуулж байгаа одоо хил хамгаалах олон нийтийн байгууллагаас явуулж байгаа те олон төрлийн сэтэлцүүлдэг үйл ажиллагаанууд биднэрт маш их урам зориг өгч тэндээсээ бид нар та нараас арга барил суралцаад тэгээд буулгах гад хичээгээд явж байгаа. Минийх чинь зууны манлай хэлчин Монгол Улсын хөдөлгөөн батар зууны манлай хэлчин тэслэгч генерал Базарын Цэдэр шинэрэмжид
Тэдээс генерал маань ямар одоо гавьяатын хүн байг бол Монгол улсын хэлийг тогтооход нэгдсэн үндэсний байгууллагт хүлээн зөвшөөрөхөд маш хүнтэй хувь нэмэртэй хэлчихэд бидний зүрхэнд тэг эх орноо хамгаалах тэр ариун гэгээн хүмүүсийг өнөө хүртэл хамгаалах тэр эх орны маань шугам энд байгаа шүү гэхийг одоо маш хүнтэй хувь нэмэр оруулж өгсөн энэ хүнийхээ гавьяаг бас дурсаж энэ ангид бас томилогдоод ажиллаж байгаагаа бахархаасаа гэдгих үүднээс бас сум орон нутагт харилцаа ажиллагаатай байгууллага хэл орчмын одоо байгаа айл өрхөдтэй энэ талаараа хул сурчлах үйл ажиллагааг эхний 1-р улиралтаа бас энэ 10 жилийн хүүхдүүдтэй бас энэ яриа таниулгыг хийгээд базрын сэдэшихэ генералынхаа талаар ухуулах сурчлагыг хийснийхээ дагуу эсэвчлэгийн уралдаан алхах сургалтын ангийн хүүхдүүдэд зохион байгуулдаг. Бас манад чинь нөгөө хөдөө аж ахуйн сургуулийн харьяа политехникийн коллеж үүдэг. Тэрэнд бас ангийнхаа үйл ажиллагааг сурчлах хэл хамгаалалт байгууллагад ажиллаж байгаа алтан тушаалтан цаашдаа хэлчтэй хэлийн цэргийн нөгөө нэг бусад чиглэлийн мэрэгчлэр эзэмшээд хэл хамгаалах байгууллагт алхаж орох боломжтой шиг зэрэгээр мэдээллийг бас ажиллуулад явж байгаа. Эрүүл бие саруулах ухаанд орсон хөтөлбөрийн хүрээнд манайх одоо дэд дахлах солонгойгоо шугам бүжиг сургаад тэгээд солонго маань одоо шугам бүжиг маань бол гооцын талаасаа биеийн жингийн стандартыг тогтмол барихад одоо нөлөөлөл үзүүлдэг. Тэгээд шугам бүжгийг заагаа явж байгаа. Одоо 2-р улирлаас үйл ажиллана. Эхний 1-р улирлаас сурсан, 2-р улирлаас явж байгаа. Бас манай заагаад эхэлсэн. Эмчнэр маань сая хилийн цэцээр хүртэл явахдаа цэргүүдээ очицсан. Айгуу дуртай. Энэ зам. тий одоо энэ зааж байгаа зэрэг. Хэцүү юм байна уу? Сурахад ямар байсан? Ер нь би өөрөө тийм нөгөө нийтийн бүжиг, тийм шугам бүжиг тэр тал дээр амар сонирхолтой байхгүй. За өмнө бүжиглэг байсан юм уу? Үгүй ер нь тийм бүжиг нэг тийж. Тэгтэл нөгөө нийтийн бүжигэнд амар дуртай. Тэгэл энд нөгөө нэг сургалт ингээс судалж чад тийм шугам бүжгийн сургалт амжаа байд юм ингээс сарын хугацаанд өөрөө яг би дааж сурсан. Тэгээ одоо би бүрэлдэхүүн хуцар зэргийн албаа агштай 7 хоног болгоны 2 дахь өдрийн соёлын төвтөө би бүрэлдэхүүндээ бүжгээ заадаг. Тэгээ манайх амар дуртай орж байна. Гой бүжгээ хийе багшаа гээл. Багш бүр сүлдө багш болоо орно. Багшаа бүжгээ хийе гэж. За та чи хөгжимчин одоо албан тушаалд бол хөгжимчин Хэлнэ. Тэгээ дуулна. Тэгээ бүжигчин. Уг нь хэлний зэргийн дэс сургуулийг ихсэж мэрэгчлэх төгссөн. 2013 онд. Хэлийн цэргийн дээд сургуулиас хэрэгжүүлсэн мэрэгчлэр төгссөн. Тэгээд ер нь л тэгэл хэлийн цэргийн амьдралд амар дуртай. Өөрөө бүр зорьсоор байгаа л орж исэн. Тэгэл өнөөдрийг хүртэл тэгэл бүр зэрэгцээл найз нөхөд хамт олонтойгоо явж байна да. Тэгэхээр аз жаргалтайгаар ер нь ажиллаа хийх дуртай. Ер нь тайзан дээр гарлаа л тэгэл ер нь л амар сайхан мэдрэмжийг авдаг шүү дээ. Хүмүүсийн тэр алга ташж байгаа одоо тэр үл миний юугаар хэлхий аргагүй тийм сайхан мэдрэмжийг төрүүлдэг. За тэгвэл энэ цайгаа бас ууйтэй. Айгуу гоё жимсний амттай цай авах шиг байна. Таран кейк гэх юм тийм. Смути бас хийсэн байна манай сүүчүүд. Цааш хоёлаа ахлах болоос. Тийм шүү. Тэгээ сайн сонсож байсан чинь Тэгсэн. халахгалтаа хэдэн жил ажилласан юм? Би чи халахгол 3 жил гараа ажилласан баха. Тэгээд 1 жилийн завсарлага аваад тэгээ сая 2024 оны 24 тийм. Энэ ангид шилжиж ирсэн байгаа. Нэг жил гарна нэг аргарын гачигтлаар төв завсарлаа. Тэгээ ер нь л буцаал ажилдаа ормоор байна гэл. Тэгэл энэ ангид томилогдож ирсэн. Та яг Унган нутаг хаана хаа? Би Хинтээ аймгийн Бэндэр сум байх. За. Хинтээгээс салахгол руу халахголоос наашаага ирсэн байна. Ер нь сайн явсан дөө. Халахгол ч бас хоол газар шүү дээ тий. Одоо хэлийн цэргийн хүмүүс чинь ингээл ер нь бол өнцөг булангараа шилжин томилогд явдаг. Халахголын маань халахголын ихч нараасаа ч гэдэг юм тий. Халахголд ажилладаг өсвүүчүүдээс маш их зүйл сурсан. Миний сурсан. Үнэхээр дайчин өсвүүчүүд байдаг. Энд ирээд бүр их онцлог зүйлүүд их сурж байгаа. Манай халахголын ер нь бол нөгөө 70-аад оны тодтолтой гэдэг анх хэлийн цэрэгт орж бөөцөлж яадаг хэдэ ихчнэрээсээ хэлийн цэргийн амьдрал төвчээр ямар хэрэгтэй бас хамт олон гэж ямар байдаг маш сайн мэдрүүлсэн. Тэр ирчээрэл шантрах зүйл бас байж дөнгөж нөгөө төгсөж сургууль гэдэг зүйлээс арай өөр албан тушаал байсан хүн ирээд тэгэл дэд талх цалтайч ялгаагүй нөгөө хуцаа цэргийн албаа хагчтай очивол
галзуухандаа гараад хилийн ставч ягдаж штэ нэмэгтэйчүүд цогхогдэл галзуухандаа гараал те тэгэл нэг буудлын руугаа гүгээл нэг оёдлын машин барьж юм аяал нэг эмэгтэйчүүд хэсгийг ажлыг зохион байгуулаад хилийн цэргийн эмэгтэй цэргийн албаагчаас хилийн цэрэг мөн маш олон мэрэгжлийг сургадаг. Хаач очсон газарт гаргүй тэр олон мэрэгжлийг тэнд сурсан. Манайхан хөгцөн үнэлээд тэгэхэд халахголоос их зүйл сураад энд ирээд бас одоо манай анги чинь гээд ногоо тариа их айгу тарьдаг. Сэлэнг аймаг чинь тийм онцлогтой жимсгэн маш их төвж боловсруулдаг тэр зүйлүүдийг их сурж байна. Халахголтой бас их хайртай. Сайхан газар. Тэгэл ер нь л бүр нэг юм хайр цацарсан газар бол хилийн зэрэг байдаг. Айгуу гоё клубүүд бас хичээлж байгаа юм тий. Та дарцын клубээр хичээлж үзвөө дороон өөр ямар клубүүд ажиллаж байгаа гэж байна. За даарц бол сонирхон. Дорооныг л хараа. Одоо тэгтээ суралцнаа. Тэгээ даарцын тэмцээнд бол нэг хэд хэдэн удаа эндээ орсон. Бас боломжийн плеер нь цааш хичээлэх юм бол их сонирхолтой санагдсан. Энэ гоё өглөө кофе шопынхаа энэ хэсэгт бас нэг манай нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдэд зориулаад нэг тэгээд жохон нэг бадагч юм уу аядаа өргөн байрвал яаж байна? За сая сүлд гаргасан сүлдтэй бүсгүй дуугаа нэг 2 бадаг явчихдаг юм. Дайчин туганда сүсэлэн мөрөөсөн дархан хилээ сахин хамгаасан хилийн багана хүндэлэн ёсолсоо хатан заяа тэлчин өсгийчүүд түрэйхэ далбаг тэргүндэ орсон төмнийхэ заяа сүлдэндэ датгсан ёсолох жагсаалда сорно болсон зорилго нэг тэцэргийн мөсгөчүүд бид аюул өвхнээ савран хамгаалсан алтан соёмбо дээдлэн шүүтэсээ цаадан сэрэлхийн харууд цагаан мөрөдөст цагдаа үсгийчүүд түрээх далбаг тэргүндэ орсон төмнийх заяа сүлдэндэ датгсан ёсолох жагсаалда сорно болсон зорилго нэг тэцэргийн мөсгөчүүд бид. За ямар гоё болдгийг. Нэрэл яг сүлттэй бүсгүй цэргийн бүсгүйчүүдтэй энэ өглөө ярилцаж цохоод маш сайхан байлаа. Та хоёроосаа бас маш их эрт хүчийг хийж бүтээх маш их тийм тэмүүллийг олж харлаа. Тэгээд та хоёрынхоо ажил үйлсэд нь улам их амжилтыг хүсье. Одоо улсын ил хамгаалтанд тийм ээ эмэгтэй хүний өөрөг оролцоо, эмэгтэйчүүдийн зөвлөл гэдэг бол бас хүндтэй үүргийг гүйцэтгэдэг болов уу гэж бодлогод. Тэгээд та хоёрынхоо тий нийт хэлчин бүсгүйчүүдийнхаа ажил үйлсэд нь өндөр амжилтыг хүсье өрөөё. За баярлалаа. Танд ч гэсэн ажлын амжилт хүсье. Баярлалаа. За хилийн цэргийн тэг 243 дугаар ангиас бэлтгэсэн хилийн цэргийн хамгийн амттай кофе хаана байдаг вэ цуврал подкастын маань энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Тэгээд аль бүл ажиллааныхаа тавхаа энэ өглөө гоё өглөө ярилцсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай үзэгчдээ.